Сайн уу, хүүхдүүдээ. Одоо Алдраа ах маань надад яг ийм гоё микрофон өгсөн байгаамаа. Би яг хөөрхөн ярьдаг, дүү маань яар. Одоо би нөгөө ийм гоё арт үүдэг болохоор манай адай ийм гоё арт явуулсан. Тэгээ би артанд маш их дуртай. Би бас маш их дуртай. Яг сахар хийхгүй дуртай. Би бас сахар хийхгүй дуртай. Арт ийм ууж үзүүлье. Маш гоё амттай. Та нар гэртээ хийж ууж үзээрэй. Хамгийн гол нь ус ундаа ууж болохгүй, ус сүү сэдэргэн нөгөө арт тэрнийг ууж байгаарай, хүүхдүүдээ. Хортой юм ууж болохгүй. Ундаа ууж болохгүй, кока кола ууж болохгүй, спрайт ууж болохгүй шүү. Хүүхдүүдээ, пицца идэхдээ кока кола ууж болохгүй, томс хүмүүс уудаг. За юу, хүүхдүүдээ? Юм ярьчих. Ганц нэг ярьчих та. Тэгье. Яг хоёулаа яаж ийм гоё микрофон авсан байхаа, ингэж бид хоёр гоё ярьдаг. Тэгээ гоё бичлэг энэ гоё чихнэ энийг нөгөөдөг бичлэг хийж байхдаа нөгөө шарыг нэг одоо ягаан үлмээр нэг идэх. Энэ манай ягаан нь манай анаа, энэ үлмээр миний. Дээр нөгөө нэг нөгөө шарыг нь хийсэн штэ. Тэрэн дээр нь бүр аймар хурдан тэгээ муугай ингээ нүүр мүрээ хаагаад харуулахгүй байсан те. Тэгээд одоо бид хоёр ингэж гоё нүрээ харуулж цэвэрхэн хийж гин. Одоо чихрийн идмээр санагч. За, идчихье. Үу, ямар. Юу вэ? Яг иймэрхүү юм байна. Ястай. За. Хоос эсрэг та нар энийг нь Та нар тэр нэг доторх нэг цагаан юм харагдаж байна уу? Харагдаж байгаа биз дээ. Харж байна уу? На. Баярлалаа. Би энийг Ийм гоё. Цагаан. Хөөе, би анаашигаа идэхгүй, энийг нь хууч юм юм. Ингээд шууд идээч. Гоё бэ. Сонсож байна уу? Шууд микрофоноо цэнэглэж чадаагүй маа. Удаан цэнэглэдэг болохоор Хөөрхөн юм энэ. Нэг жоохон усан үзмний амт жоох амтдаж чинь. Ногоонд нараас 5 нон өгч. Ямга эсэн наач. Тэгтээ жоохон би энэ 10-аас 10-ыг өгөх гоё юм байна. Бараг л дууссан. За, одоо ингээ бичлэг маань дуусгах чинь. За, манай дүү маань ингэж аасаа ууж дуусч байна. Би ингээ уугаа дууссан. Гоё бичлэг хийж оруулнаа. Баяртай. Баяртай. Хайртай шүү..